Ashley Barnd тавтай морил. Хосоо олох аялал эхэлж байна. Тоглогчид төвшөрний үг солигдоход дарж эсрэг гүнээ солих боломжтой. Хэрвээ тоглогчид 3 асуултын дараа хин хинэн төвшөр дараагүй тохиолдолд хос боллоо гэж үзэн нэвтрүүлгийн зүгээс 2 дахь болцоог нь бүрэн даах болно. Зая. Зая. Zaya, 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 Өдрийн дугаард манай оролцогчид маань Насти Батны ширээнд хамт цуух үнэ Zaya application ашиглан сонгох болно. Эхлээ. Мм. Яасан бэ? Яасан. Тэ. Тэ шатсан. Харин нэг. Харин нэг? Аха. Мм. Өөр хэдтэй? Би арайштай. Харааштай? Аха. Өөрөө 3 үгээр илэрхийлсэн. 3 үгээрээ. Мм. Оштай хүчтэй эмэ. Эмэ. Хүчтэй нэм эмэ. Аха. Хайр хилэмж байгаа. Хайр хилэмж. Лаулан гэж. Яг тэр нь яг яах вэ? Тэр нь болохоор физикал тооч одоо их таалагддаг гэдэг ч юм уу. Аа. Нэг тийм байх гэдэг. Тэгэл юм хараал тэгэл болж байх гэж болж байна шүү дээ. Хоёр дахь болцоогоо хийх гэж яаж хийх гэж байгаа юм? Хоёр дахь болцоо. Юуны? Одоо ингэс ингэ Энэ сара болцлоо. Төсөл чим яаж болц? Болц. Болцгол байх гэдэг. Ихгүй надад яг юм бацсан юм байна лөө. Чи юу гэж? Үтэс татны ярилцаа. Тэгээд гэрте хариулаад хөргөж. Хөргөж гинэ. Намаг үү. Ихгүй бодлоо. Би цааварч их юм штэ. Би цааварч. Балаа штэ. Тана хаана юм? Хан шиг. Та хоёр ямар охин залуу сонирхдаг вэ? Нэг тийм алтуу өөр их өрөө. Тэгээд нэг 75 см өндөр. Арх хэрэгэлдэг үү? Өндөр нь. Тийм. Арх хэрэгэлдэг үү? Тэгээд эрэгтэй найзг үү? Тэгээд ертөнцийн зүг мэддэг хат. Тэгээд болсон доо. Ирүүл гэсэн үг тийм. Ирүүл. Ертөнцийн зүг мэддэг байх тал болоо гэж. Үгүй нэг жоохон ирүүл арх алхах болно. Арин арх уудаггүй байл гэж. Ирүүл гэсэн. Тийм. Чам. Миний үтх юм бол гоё инээдэг. Ингээд нүдэр инээдэг. Тэгээд аа нүдэр инээ. Тэгээд өөр юм байна. Тэгэл ер нь нүдэр инээдэг л байл ямар ч хамаагүй юм тийм. Тийм. Гадаад үзэмж ер нь хамаагүй өндөрч сан. Би энэ үдэр юм шээ тээ. Чи нэг юм гай нэтэр энэ шима. Манай хоёр бибинийхээ шалгалт хэр нээж байна да. Заавч тараа бүсгэ. Тэлсэлээ. Заавч тэлээч үдэр энэ дүүм бай. Хай. Сүмэн. Яран зул. Яран? Яран зул. Зая. Хэлцээ тээ. Ямар өнгөртэй вэ? Өнгөртэй. Аха. Улаан юм биш үү? Улаан. Тэг чи хаарц. Адлаа л байсан. Хэд настай? 20. 20 настай. Чи тээ. Хараштай. Эсвэл чи ертөнцийн зүг мэдэх үү? Мэдлээ. А за би ч юм салц байж байгаа. Чи ертөнцийн зүгээр уушаа хараад зогсож байгаа даа юу? За. Чи ингээд даа юу? За чи асаалтанд дарагч. За чи ертөнцийн зүгээр хоош хараад зогсож байгаа даа юу? За. Тэгээ чи богд дуул руу харахын тулд ямар үйлдэл хийх вэ? Би хоош хараад зогсож байна. Ертөнцийн зүгээр би хоош хараад зогсож байгаа. Богд дуул руу харахын тулд яах вэ? Тийм. Уушаа. Бүтэн ирнэ. Yes. Тийм ээ. Зөөр мэдгүй. Гүйгөө.
Миний зүг арай өөр л дөө. Энэ зүгээр сая зүгээр л асуучлаа. Гэтэ ертөнцийн зүг ч богд тулчаа ингээд урагшаа харсан байгаа сте. Ур зүгт байгаа сте. За тий. Тэгээ чи ингээд урагшаа зогсож байгаа ямар ч үл хийхгүй бол богд тулчаа харах юм шиг. За чи хайж уу асуусан. За за марти марти. Шүү. Чи ямар ч үлийн залуу сонирхдаг бай. Нэг тайп майпсаа байхгүй зүгээр л. Бүх юм энержи л гэдэг шүү. Гоё энержитэй. Тэгэл хамт байхд гоё тухтай. Тийм үү? Залуу хэр тухтай байна да? Тухтай нөө. Манай залуу ертөнцийн зүг мэддэг юм л дээ. Тухтай. Тухтай. Тийм үү? Тийм. Ертөнцийн зүг тийм ч хол юм гэж байна. Амар чухал шүү дээ. Юу гэсэн үг юм бэ? Ингэж болж байгаа гутлаа ертөнцийн зүгээр тэнчээ гэнэ. Ирэхгүй бол тэнд болсон үгүй шүү дээ. Тийм шүү дээ. Чи очиад авчих юм шүү. Чи очиж байгаа. Тэнгүүт нөгөө юм чинь бас хаана байгаа гэж бодож байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тийм баа. Та хоёр тэгвэл ямар эсрэг хүсэндэ дургуй бай. Архичаан, архичаан ч үгүй гоо. Арх удаг өгтөд дургуй. Чо юурс удаг юм шиг. Би оо штэ. Гэхгүй дээ яг юу гэсэн чи. Чи өөрөө уудаг мөшл уудаг найз хэд байх вэ? Тийм чи хоёр уудаг хүн хэлэхээр балаа штэ. За тийм ээ. Тийм. Тийм шээ дөө. Шо чи ихтэй найз та яа? Ихтэй найз юу? Аа. Та. Тийм. Яг бүр ямар тавтных гэх юм бол нэг хоёр. Хоёр. Гур. Гурва. Хоёр. Гурлах гэдэг юм уу? Гурла дот нэм. Тий, дотно гэвэл. Залуу. Эхтэй гурван найзтай байж болох уу? Зарим нь хүмүүс болохгүй л гэдэг юм. Би ч гэсэн бас болохгүй л гэж бодож байна. Чи эмхтэй найз юм уу? Би ч эмхтэй найзтай л таа гэхгүй. Юу бол? Гэвгүй. Би яг нэг өмнө ингээд яг л өргөжсөн байхгүй юу? За. Аягүй гоё явж ирсэн юм. Чи ч эмхтэй найзтай өргөжсөн байхгүй юу? Тэгээ. Чаа салаад аа. Уу саллаг багт. Саллаг багт өгч чам. Чи юу юм бэ? Юу гэсэн үү? Саллаг багт өгч чир чам. Та юу? Уу хэрнээ юм болохоор би дууга. Ингээ ойлсан байх бай тээ. Тэг би нэг сэний нөө нэг юугаа хэд авмаар байна уу гэхгүй. Зэвж л төс. Илтэй найз байхаа. За. За. Ямар зан хэл. Асаа даваарай чи. Чи яагаад өөрөө тийм ишин байж эсрэг хүн хайгаад байгаа? Тэгэл нь чи эсрэг байх хэв. Өөрөөсөө эсрэг хүн хайгаад байгаа юм байна тий. Хайр. Тэвэн баа. Заяа. Аа заяа. Заяа. Намока. Намока. Ганц. Заяа. Хэд настай? Асуу. 22. Чицэн. Чицэн байна. Аа, найс. Хэд сар? Аа, 3. Би 9 сар. Тийм үү. Тэгэхээр юуны ор гэсэн үү? Охин юм шүү. Чамд эрэгтэй найз байхгүй юу? Одоо юу? Тийм. Эрэгтэй нүд байгаа юм зөөх. Зөөх нь. Аа, зөөх. Тийм амар тотон найз байхгүй. Зүгээр л хальт танд. Дүүтэй юу дараа? Айлын дунд. Дундаа. Байлаа махгүй. Өмнө хөгтөд тэр яагаад арсан юм? Яагаад арсан бэ? Нөгөө нэг. Фэл. Фэл миний л ах тул. Ийм хэрэгтэй найзтай байсан. Тэгээд ер нь л тэгэл болог болохоор л арсан ба та. Чи олон охтод эмгтэн нэзтэй. Тийм биё. Тийм хүн болсон л эмгтэн нэзэд шүү дээ гэхгүй. Тийм татна тийм татна. Аа. Татна. Татна нэг татна мат найз байхгүй. Зүгээр л таньд энэ дээр гэсэн. Таашлаа. За, очлаарэ. Очлаарэ бишгэ. Очлаарэ. Яа дараа дараа бэ? Яга тара тара мбэ заяа. Заадаг тарахгүй.
хата таарвал коммент хийсэт эвгүйдэж магадгүй байх таа. Харин чи галлах байна. Хай. Хай. Юу энэ? Тэнөө. Зая. Ой. Нари. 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 Зая, бүтэн нэр нь. Бүтэн зая. Гэхгүй. Зүгээр л зая. Нэр нь зая. Юу энэ? Оо, тайван да. Юу хийх юм да? Гэхгүй. Ажиллал. Ажиллала. Ямар л шүтний юмч. Тийм үү? Гай ш. Гэхгүй. Ягсан ч гэдэг. Дөнгө шүтгсээ сураал явчихын дөө суралцал. Тэгмээ. Тэгэхээр анаах төгсөн гэсэн үг үү? Тийм. Анаах нүр амсаал. Хэдэн жил сурсан? 6 жил. Тэгэхээр хэдтэй гэсэн үг вэ? А. Мэдэх. Хэдтэй л. Хэдтэй л юм шиг байна. Аха. За за. Биш үү? Наа цаасаа чинь. Яа би сайн зүгээр л за за. Окей зүгээр тийм. Энэ зүгээр сайн. Чам сайн мэсэж. Наа цаасаа чи хэр байна да? А. Өмнө харж ирсэн танд хүн байна. Хэ? Тийм үү? Хаанаас? А, юу би кам. Аа. Танд хүн болохоор дагаж ирсэн. Юу юм. Гэтдээ сайнний охин өөрөө л зангасан шүү. Хасаагүй байхад зангах гэж байна уу гоё? Аа. Зангац. Хамгийн тийм айгу байгаа заяа. Гайгу. Хай. Хай. Сэнэ. Заяа. Болор гүнж. Болор гүнж. Аа. Аргаан шүү. Хэрэгтэй. Чи 18. 18 аа. Сайхан байна уу? Гэр ихсэн би. Жанс дөрөөр дөө гэсэн үү? Ивэл. Ивэл. Яа. Аа. Сайн зэрэг дарсан тий. Өшөө төрөж дарсан байх шүү. За окей. Баярлалаа. Зая, аз гой жоо хийлээд болооч. Юу? Аз гой жоо хийлээд боллаа. Чаклетээ а чи ингээд хараага дахиад шалгуулж яриа за гэхгүй зөө залын жоок гэсэн. Хай. Цасан. Тэгс. Ашгүйч. Цаурыг тайлцуулач. Яа дарын юм бэ? Аа за. Тэгээд могол зурдгуу. Аа. Гэхдээ. Тийм үү. Инжи одоо би одоо хартай. Надад сосол юм. Ааха. Би одоо сурахгүй. Аа тэгвэл өөрөө хасах хэрэгтэй л асуулаа. Аа би энэ басна хичээлдэг. Хэлбэр нь бол явж байгаа. Ааха. Төвөнд чи хийдсэн. 174.5. Болон чи л надад сосох хэрэгтэй байхгүй. Чиний өндөр хийдсэн бай. Миний хувь 187. Мэдэл. Хэлэг байсан. Тэг. Сандралтай. Балархгүй. Жаахан сандралтай байна. Хараач юм уу? Тэг, асах 2.5 авах. Жаахан уу. Тэг, шилттэй байсаар араас ирсэн болохоор шил авах юм аа. Жаахан хэцүү. Чиний хараач. 2. Тэр нь хоёроос дэжлэгээр жаг хэцэл юм шиг. Харин. Тэгэхээр үнэ төсөө байхгүй. Зүгээр үү? За. Аа. Дээ. Чамаасаа. Чи чилээ цагаар явах дуртай. Аа, чилээ цагаар асуу зөвлөх дуртай. Тэгээ яваа явах дуртай. Эргэл өндөрлөө юм аа гэж. Тэгэхээр хамтаа дээр байна. Амьдрал хиймэг юм. Амьдрал яг хоо өөр өөрийнхөө дуртай амиг хийж чадчих чинь болно. Би ч гэсэн бас өөр өөрийнхөө дуртай амиг хийгээл юм. Би тааш. Атас жоохон дүү хөвгтл шиг. Икерэн дас чсэн. Тэ. Хм. Айрата ямар байдгийг нэ. Одоо бол арай жоохон туршлаач. Тэгээд ер нь жоохон сандралтай хэврэл байна.
чамайг найз охиндоо болохгүй чинь оруулнаа. За тэгвэл надад ч гэсэн хэрэгтэй л. За сайн уу? Дүүлтер. Баа баа. Аа. Хойлоо чи юу лээ? Алчсан сан. Тийм тий. За юу вэ? Тэгэл тань даа. Энэ чи юу итгэлээ? Сурт өглөө. Би ч ана төгссөн тэгээд одоохондоо бол ингээд фриланс мэдээлгээд сүүлийн үед аяга хувцсаж сурч байгаа. Тэгээд тэмлэн даа. Чи юу хийх гэж орчиж байгаа юм бэ? Чи бас хувцсаж байгаа. Би дизайн мэдээл. Хамгийн сүүлд ямар кино үзсэн бэ? Кино театрт очиж үзсэн нь бол Batman-ыг үзсэн. 300 юм. Тэгээд тэр бол үнэхээр амар акшн юм байсан. Сайн сүүлд авахлаар үзсэн үү? Үзэгөө. Цаг хугацаа үзсэн байхгүй. Яс үгүй лээ. Цаг болохгүй л. Аватар. Аватар үзье болохоор бас үзмэл сан. Яс үзмэл. Тийм үзмэл сан. За үзчих юм. Үзэж байна шүү дээ. Тэг юу тийм. Амсаж байна уу? Амсаж байна. Амсаж байна гэсэн шүү. За. За. Энэ нэг таньдаг хинь лээ шин. Ер нь бол мэддэг хүн байдаг шээ. Яг ингээд явахчаар бас. Тэгээд ер нь бас хүн хасдаг орч байгаа бас мэдээ танилцсан гэж л орч ирсэн. Та хоёр би биенийхээ таалагдаж байгаа гэхээр хэлээч. Царин л өөрөнд юм байна. Царилаг юм байна. Юу ч царилаг авах тээ. Тэгтээ яг үнэл баг авах царилаг биш ба. Гүү ах уу. Манай бүсгүй юу ч юм таалагдаж байна. Атар төрхөөс нь хэлээч. Надан төрхөөс эндэн таалагдсан. Баярлалаа. Ата сүүлийн удаасан та хоёр хин хинэ дагаагүй байгаад match болсаа гэсэн. Хоёрдох болцоогоо хийнэ гэсэн. Тэр насан тохиолдолд хүнээ сайлгаш. Хүнээ сайлгаш. Айлхсан манай хоёроо. Шууд асууж байна. Чинээ юу гэж байна? За, за энэ дээр бол юу гэж байна? Сая ер нь бол тэгт тэгт тэр ямар хүмүүс агарсан. Тэгээд тэр дундас өөрө талж байгаа юм шиг байна. Баярлалаа. За. Би ч тэгээд бас яг огт танихгүй юм ингээд юм ааш бас чаддаг байхгүй. Тэгээд чамаа ингээд өмнө харчихсан ажсан болохоор сарай гаг үнэлтээ яриад байгаа. Тийм ба тэ. Тэгээд Окей. Та хоёр айх басаа хийх гэсэн үү? Сайн хавтар үзэн гэсэн шүү дээ. Тэр болцоогоор тацсан болов. За. Автор үзэх болцоо бол тэгээд автор азан үзэх. Тэрээр талаад. Автор үзэх байсыг болж. Хүнд ашиглаад тий. За баяр хүрээ. Автор аюу заяа. За баярлаа. За. За, сайн байна. Сайн уу? Самандатра. А? Самандатра. Самандатра. Батра. А. Батра. Самандатра. Саманда Батра. Саманда Батра. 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 Батра шүү. Батра. А. Улааны. Улааны. Хойлож байгаа юмс. Өөр үстэй байна. Гоё. Алгаач гоё. Баярлалаа. Ямар ч нэг юм ашиглажсан. Юу идэв? Сурдаг. Тоглоом. Ер нь тоглоом. Ямар тоглоом тоглодгоо? Тоглоом гэсэн үү? Гарсан дэрэн тоглоом. А гарс үүтэй. Гэтэ бага. Тийм. Би бас нэг зүгээр нэг тоглоомны юм. А квиз. Тэгнүүд ингээд холбож тоглолтой. Аа. Авиастаа яа тааш. Авиасоо. Зүгээр ингээд дижитал. Дижитал. Тийм. Би зурж ороод хөгжин тоглоно. Хөгжин тоглолтой. Ямар хөгжин тоглолт? Гүвэл жижиг гитар. Гитар шиг гэдэг дүр утстай. А нэг юкулеле. Тийм юкулеле. Тийм. Юклил юм аа баа. Би ч тэгвэл нэг тоглоод үзүүлчих гээд байна. Тэгээ тоглоод. Хөрхэн цагаан. Дуулахаа юм. Би бас дуулах. Гөрөл сүлчин бором гэдэг юм. Яг сонсоод. Ойрлын. Магадгүй. За. Зэрэг би анхны хэсэг болсон.
шиг хүмүүс жаа дуун сонсдог. Зилнээд байгаа юм шиг. Захаа хүн хадсан юм шиг тий. Мэдрэмжтэй. Би бас хаяа үзэлтэй. Тэгтээ амар нууц газар гээд камер байна. Ганцаараа юм. За би бас үзэлтэй авах амар ихтэй данстай чаддаггүй. Ерөн сурмаар гэдэг. Тий. Болно шүү дээ. Мөсөн дээр бас гуулгах үзэхэр хэцүү бол. Мөсөн дээр уусаад гэж лээ. Тэр үл нэг тийм тийм хөшлөг. Бичлэг харсан. Яг тэр их юм. Хөөе. Хамтдаа хамтдаа голох уу? Голхё л дээ. Би бас голхамаар байгаа. Голхааг болохоор юм уу? Бас голхамаар. Степ барэнад голхох гол. Тийм тийм. Манайхаас сартлыг юм байна. Та хоёр голхооч. Степ барэн. Тэгээд та хоёр хойлох болцоогоо хийх үү? Болж. Тийм яах вэ? Би яав. Би яав. Окей. За. Та хоёр ингэж найз болсоо гэсэн үг үү? Тийм ээ. За бай. Tomorrow. Зая. Зая. Зая, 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 Зая.